За та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргье. Монгол улсын их хурлын 2024 оны 6 сарын 1-ний хуулиар бол энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг бол баталсан байгаа. За энэ хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль нь 25 оны 6 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх ёстой байгаа. Тэгэхээр энэ бэлтгэл хангагдаагүй байна гэдэг шалтгаанаар 1 жил хойшлох гэж байна. Тэгэхээр энэ бэлтгэл хангах ажлын хүрээнд төсөв, эд хөрөнгө, эдэлбэр газар, засаг захиргааны зарим ажлуудыг шилжүүлэх энэ ажлууд нь хэдэн хувьтай явж байна. За энэ ажлуудыг ер нь хойшлуулсан 1 жил энэ хууль хойшлогдоход нөлөөлсөн засгийн газар яам тамга энэ холбогдох албан тушаалтанд ямар хариуцлага хүлээл гэж байгаа юм. Ер нь бид нар хуулийн өмнө тэгш эрэхтэй байх хэрэгтэй. Өнөөдөр аж ахуй нэгжүүд, хувь компаниуд дотроо төлөөгүй данс фактура хаалгаад ингээд бүх үйл ажиллагаанд саардаг. Гэтэл энэ төрийн байгууллага энэ яам тамгын газрууд нь аливаа нэгэн хуулийг бүтэн жил гацаачлаа. Энд Монгол улсын төсөөс хэдийн их хэмжээний дахиад нэмэлт зардал гаргах юм. Энэ тодорхой хэмжээний эдийн засаг нийгэмд хохирол үзүүлж байгаа. Тэгэхээр энийг бид нар яаж хариуцуулах юм бэ? Ер нь стандартын хувьд энэ бид нар ижилхэн стандарттай авах хэрэгтэй байхгүй юу? Хувийн аж ахуй нэгжүүд жижиглхэн, төр нийгэмч гэсэн ижилхэн. Хувь компаниудад дабл стандарт тогтоож байгаа юм шиг. Тэгээ засаг нь болохоор энэ хуулиа ингээд 1 жил хойшлуулсан ингээд байгаад байна. Цаашлаад энийг бид нар энэ хуулийг 1 жил хойшлуулах гэж байна. Тэгэхээр энэ дахиад ийм асуудал үүсэхгүй байхын тулд энэ ажлыг хэн хариуцуулж, ямар агентлагуудад энэ ажлыг эзэмжүүлж өгч байгаа вэ гэдгийг асууя. За Эрдэнэ өрийн сайд хот тосгоны эрх зүйн байдлын тухай хууль хойшлуулах асуудал. Энэ энэ төрийн байгуулалтын байнгын орооны дүгнэлтээс асууж байгаа шүү дээ. За ажлын хэсгээс функционал машины асуултанд хэн хариулж өгөх вэ? Үнэн бат хариулт өгөх үү? 4-р энэ дэр. За функционал машины асуултанд хариулъя. Хот тосгоны эрх зүйн байдлын тухай хуулийг өнгөрсөн оны 6 сарын 5-нд баталсан. Тэгээд дагуулад хот байгуулагдахад 72 дуу тогтоол гэж гараад 53 хотын асуудлыг баталсан байгаа. Тэгээд энэ тогтоолтой холбогдуулаад ерөнхий сайд буюу засгийн газарт хотуудын эдэлбэр газрын хэмжээ цагийг оруулж ирээ гэдэг ийм шийдвэрийн төсөл оруулж ирж их хурлаар батлуулах үүрэг чиглэлийг өгсөн байгаа. Тэгээд энэ хүрээндээ засгийн газраас аймагуд руу болон бусад энэ орон нутгийн зэрэгэлтэй хотуудтай холбоотойгоор эдэлбэр газрын хэмжээ цагийг тогтоох асуудлаар холбогдох ажлын хэсэг гараад ажиллаж байгаа. Тэгээд энэ шийдвэрийн төсөл маань орж иж амжаагүй байгаа учраас нэгдүгээрт энийг хойшлуулах бас үндэслэл байгаа. Ягаад тэгэхээр тухайн хотын орон нутгийн зэрэгэлтэй улсын зэрэгэлтэй хотын эдэлбэр газрын хэмжээ заагийг ингэж гаргасны дараагаар тухайн тэр хот дээр байх зөвлөлийн асуудал яригдж эхэлнэ. Мөн тэр хотын захирагчийн асуудал яригдж. Хамгийн гол үндсэн суурь нь энэ хотын эдэлбэр газрын асуудал байгаа. Тэгэхээр энэнийг дагсан суурь асуудлууд явагдах учраас ингээд 6 сарын 1-ээс ингээд хэрэгжээд эхэлчих юм бол аль алдаалтаа хэрэгжилтийн шаардлага хангагдахад хүндрэл учирна гэж үзсэн учраас энэ хуулийн хэрэгжилтийг 1 жилээр хангуулах нь зүйтэй маа гэсэн засгийн газраас хуулийн төслийг өргөн бариад орж ирж байгаа. Ерөөсөө гол суурь, үндэс суурь ихэд эдэлбэр газрын хэмжээ заг эндээ суурлаад зөвлөлүүдийн асуудал яригдана. Зөвлөл тэгээд хот тосгоны эрх зүйн байдлын хууль мөн дагуулсан улсын хурлын 72 дугаар тогтоол заасны дагуу тодорхой чиг үүргүүдийн шилжүүлж ирж байгаа. Тэгээд тэр чиг үүрэгтийг шилжүүлэхийн тулд хотын зөвлөл ажиллах ёстой болж байгаа. Хотын зөвлөл бол дараагийн яг энэ хотын зөвлөлийн хууль батлагдаад энийг аль бие усаар энэ дараагийн зөвлөл байгуулагдах хүртэл тухайн иргэдийн төлөөлөгчийн хурлын төлөөлөгч нар үүргийг гүйцэтгэх ийм их хэмжээтэй байгаа. Гэхдээ энийг хийхэд бас тэрлүү очихын тулд зөвлөлийн хууль гэж бас хууль бичих ёстой. Тэр зөвлөлийг яаж байгуулахын, яаж сонгохын хотын захирагчийг хотын нийт оршин суугчдын дундаас нь сонгох ёстой байгаа. Зөвлөлийг мөн хотын
оршин суугчдын дундаа сунгах гэдэг. Ингээд энэ асуудлуудтай уялдаа холбогдсон зөндөө зүйлүүд байгаа учраас энэ уялдаа хангахын тулд бол энэ хуулийн төслийг оруулж иж байгаа. Түрүүн Сандаг Очрог шүний асуусан асуултанд хариулахад бол үндсэн хуулийн зөрчилтэй холбоотой гэж орж иж байгаа зүйл бол багхгүй. Үндсэн хуулийн зөрчилтэй байна гэж үзэх юм бол хэн нэгэн хүний мэдээллээр энэ цэц шийдсийн дараа энэ асуудал яригддаг учраас өнөөдрийн байдлаар бол үндсүүлийн зөрчил гэсэн ойлголт бол байхгүй байгаа. Зүгээр энэ яг зохион байгуулалттай холбоотой энэ хуулийг хэрэгжүүлэхэд хүндрэл үүсч болцсохгүй маа гэдэг хуулийг нэг мөр хэрэгжүүлэх шаардлага байгаа учраас нэг жилээр хойшлуулсан зүйтэй маа гэж үзэж бол хуулийн төслийг оруулж ирж байгаа.